Манай монголчууд нэг хүн ам ноогдох байгалийн байлгаараа дэлхийд айргийн тавд багтж байгаа мөртлөө одоо 30-40% нь ажилгүй ядуур нүүрлж гисэн ийм байдал үүсчихэд байгаа. Энэ бол ард түмний буруу бишээ. Төрийн эрхийг барьж аваа эрх хөгжлийн буруу. Би ганц хоёр хосын жишээ хэлье. Норвег гэхэд 5 сая хүн амтай. Өнөөдөр нэг хүн амд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн 60 мянган доллар байна. Манайх 3500 доллар байгаа шүү дээ. Ихэнх том байгалийн баялаг тэр гадрын тос бүгд 51 хувьд дээш төрийн мэдлэл байна. Ер нь жижиг буруу орнууд байгалийн баялгаа 51 хувьд дээш төрийнхөө хяналтанд байлгаж ийж үр ашгийн ард түмэнд хүртдэг юм байна. Африкаас хамгийн амжилттай явж байгаа бас манайхтай адилхан жижиг хүн амтай постон байна. 2 сая гарах хүн амтай. Энэ бол одоо Английн тэр Алмазын том ордын эзэмшдэг DB гэж компани байсан. Тэрний тэр гэрээнтэй өөрчлөлт оруулж чадсан. Энэ компани бол оройл татвараа төлөөд гасан ашгийг 50% нь улс навна. Өнөөдөр Ботсваны улсын төсвийн тэн ахсыг зөвхөн энэ Алмазын ганц ордол одоо хангаж байна. Сая жишээ хэлсэн уулс шиг харилцан ашигтай хариуцлагатай болохын хөгжүүлэхийн төлөө бас яриад байгаа болохоос биш. Энэ бол хий хоосон одоо улс төрчин популист хийж байгаа асуудал бишээ. Өнөөдөр 5-7 гэрээг бол маш ноц явагдсан. А энэ 5-7 гэрээ яагаад явуулж болохгүй гэвэл 2012 оны 9 сарын 18-ны өдрийн улсын хурлын тогтоол байгаа. Улсын төсвөр хайгуул олборлолт хийсэн стратегийн том ордуудын 51% дэшийг Монголын талд эзэмшнэ гэж заасан байгаа. Энэ зөрчигдсэн байлээ. Яагаад гэвэл энэ одоо консорциум болоод ялсан компани нэг нь бол Хятадын төрийн өмчт Синхуа компани, нөгөөх нь бол Канаан аралд бүртгэлтэй одоо MMS гэж компани. Яг энэ дотор монголчуудын тал нь болох бий. Гэхдээ бүгд л одоо гадны компани очиж байгаа юм. Нөгөө Монголын төрийн хувь байхгүй болсон. Монголын 72% цааш бүрхэг болчихсон. Үндсэндээ тэгээд Монголын баялагыг бас л оюулгын араас тавьдуулах тиймэрхүү чиглэлээр явсан юм гэрээ болсон юм байна. Эднэр Монгол ашиггүй намаагүй өөрт нь ашигтай, энэ гадныханд ашигтай энэ 5-7 гэрээг хамаагүй зурчгаач гэсэн огцорчий гэсэн байдалтай байна. Зурчвал 60 жилээр гэрээ хийгээд энэ гадаадын хэрвээ энийн одоо их хурлаар гэрээг нь хүчин төгөлдөр босволгоод 30 жилийн хугацааных нь ашиг өгөхөөр хүртэл тийм муухай зүйл залт орсон байна гэж яригч байна. Бид гэхдээ одоо энийг бол яг аль болох нь ихэр ирээгүй. Энэ бол нэлээд баттай ихсүүлжнаас бол одоо тэг ер нь та нар их хурлын дараагийн хэлсэн үгнээс тодорхой ойлголт авсан байх. Ер нь 5-7 гэдэг чинь маш хүн цэнэ байгаа шүү дээ. Монгол улсын төсвийн 100 жилдээ тэнцэх хэмжээ мөнгө үнцэн байгаа шүү дээ. 5-600 тэрбум долларын үнцэн 5-7 бол.